Хостол үүсгэсэн нь газрын тос боловсруулах үндэсний үйлдвэр байгуулж ашиглалтанд оруулах сануулгыг дахин өглөө. За шатууны үнээс 100% хараат манай улсын хувьд үнийн өсөлтийг даган өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн хөдөлж ихэлсэн нь нийгэмд бухимдал үүсгэж байгаа юм. За эцсийн гаргалгаа нь боловсруулах үйлдвэр барьж дотоодын хэрэгцээгээ хангах юм. Сүүлийн жилүүдэд эрчимтэй ярагдж байгаа ч бодис зүйлгүй өнөдрийг хүрч байгаа тусгаар тогтносон Монголоос шатхуун импортлогч хэдэн компанийн гарт орж суурвнаа шийдвэрлэх хэмжээнд хүрээд байна. Эдийн засаг хүндрэлтэй байгаа энэ үед хөдөлмөрийн үлсөө нэмээгүй дээр нь өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн нэмэгдэж эхэлсэн нь нийгэмд бухимдал үүсгэж эхлээд байгаа. Тиймээс хэдэн 10 жилийн турш ярагдж ирсэн газрын тос боловсруулах үндэсний үйлдвэр байгуулж дотоодын хэрэгцээгээ хангах шаардлага энэ удаагийн засгийн газарт ногдож байна. Ямар ч үнээр хамаагүй өөрсдөө нефт олборлож бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх шаардлага байгааг өнгөрсөн өдрүүдэд болсон шатхууны хомсдол ирэх баригчдад сануулад авлаа. Боловсруулах үйлдвэр барих үлгэр одоогоос хэдэн жилийн өмнөөс ихтэй хэд хэдэн асар өндөр үнэтэй техник эдийн засгийн үндэслэлийг гаргаж байсан ч байгуулагдсан засаг бүр өөрчлөгдснөөр өнөөдрийг хүрээд байгаа юм аа. Энэ удаад анхудаа санхүүжилттэй болсон нь энэ этгээдийн засгийн газрын зээл юм аа. Нефтийн үйлдвэр барих гэдэг одоо бараг 20-30 жил 20 гаруй жил ярилаа бас бүгдтгүү. Одоо энэ маань битий үлгэр басны битий зүуд байгаасаа гэдэг нэг үг байдаг шээ. Тийм учраас энэ нь бол хэрэгжээсэй гэж бодож байна. Гэхдээ техник эдийн засгийн үндэслэл байхгүй маш сайн төсөл байхгүй бол баахан мөнгө зардаг. Эцэст нь нөгөө нефтийн үйлдвэр босчихгүй бүр айхтар болчихгүй гэдэг үгнээс зарим нэг гишүүд бол энийг болгоомжлуулж ээдтэй үр дүнтэй эцсийн үр дүн гарна шүү гэдэг талаар бол сануулж байгаа юм бол би. Улс орон бүр аюулгүй байдлыг баталгаажуулах үндсэн шалгуур нь эхлээд эрчим хүчний найдвартай хүртээмжтэй байдал дараа нь нефтийн бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж дотоод хэрэгцээгээ хангах асуудал байдаг судлаачид онцолж байгаа юм аа. Тиймээс томоохон тохио болоод байгаа нефт боловсруулах үйлдвэрийг засгийн газрын тэрхүү бодлогоор зангидан хэрэгжүүлээгүй цагт хаана хин ямар ажил хариуцж байгаа нь ойлгомжгүйгээр өнгөрсөн жишээг давцаар авахыг сануулж байна. Анханасаа бол тэр бүтээгдэхүүн гэрээг бол 91 онд анхны газрын тосны нэг хууль гэдэг маш товчхон хууль гарсан юм. Тэгээ 93 онд бүтээгдэх гэрээ хийсэн 93 онд анхны Соко гэж компанитай. Тэр нь бол Монгол Улсад ашиггүй тийм гэрээ хийсэн. Тэгэхээр энийг бол өөрчлөх ёстой юм л да. Бид н свопын зээл өгч байна. Танаа өрийг яонаараа бид н төлж байна. Та нар ийм байлгийнхаа татрыг битгий юм. Гэхмэт нь шаардлага тавьдаг юм хэлээ л дээ. Нефт бүтээгдэхүүнийхээ 98% Оросын албаны улсаас авдаг Монгол Улс ийм байдлаар цаашид хөгжих боломжгүй байгааг сануулж хэллээ. Нийгэмд эмх замбраагүй байдалд хүрэх хэмжээнд дохио болсон шатхууны амсдлыг үйлдвэр байгуулах замаар шидэх гарцал үлдэж байна. Хэрвээ энэ ажлыг олох бол чадсан эрх баригч нам хэрэгжүүлж чадсан тохиолдолд тэдний амжилт түүхэн тэмдэглэгдэх юм. Дарханд нэг хэсэг байгуулахаар яригдж байсан бол дараагийнх нь сайн шанд гэсэн байдлаар өрчилжээ. Эрх баригч намын энэ зүй эхлүүлээд 2020 онд дуусгах үйлдвэрийн шав хизээ тавигдаж монголчууд шатхууны хараат байдлаасаа багч олов гарахыг хүлээхэл үлдэж байна. За шатууны үнийн хөөрөгдөл